PayPal буюу холбооны бүгд найрамдах ардчилсан бал бус. 147 мянган хавтгай дөрвөлжин километр газар нутаг дээр 30 сая хүн амьдарч байна. Балбад хаант засаглал 240 жил ноёрхож 2008 он хүртэл удаан тогтсон ч одоо ардчилсан парламенттай бүгд найрамдах улс болжээ. Хидийгээр шинэ эрдэнд орж шинэ систем хэрэгжиж эхэлсэн ч эртний ёс заншлууд хуулиар хамгаалагдан оршисоор. Полиандри тогтолцоо буюу нэг эмэгтэй хоёр болон түүнээс дээш нөхөртэй байх ёс заншил. Балб улсад хуулиар хамгаалагдсан дагаж мөрддөг 3 төрлийн гэрлэлт байдаг. Нэгт моногами буюу эсрэг хүснэтэйгээ гэрлэх ёс. Хоёрт полигами буюу олон эхнэр авах ёс. Гуравт нэг эмэгтэй нэгэн зэрэг олон нөхөртэй байх ёс хуулиар зөвшөөрөгддөг байна. Полиандри гэж нэрлэгддэг тогтолцоонд нөхөрт гарсан эмэгтэй гэр бүлийн ах дүүсийн дундын эхнэр болдог гэж. Хоёр болон түүнээс дээш эрэгтэй хүүхэдтэй гэр бүлүүд дундаа нэг эхнэртэй болох ёс. Хэдэн зууныг дамнан үргэлжилж 21-р зуунд ч хуулинд нь тусгагдчихэ. Хэрв айлын ганц хүү бол нэг эхнэр эсвэл олон эхнэртэй болохыг сонгодог ба маш хайрцангуй гэрлэлт энд зэрэгцэн оршисоор. Таван эхнэртэй нэг эрэгтэй байхад таван нөхөртэй нэг эмэгтэй байх жишээ. Энд эмэгтэйчүүдийг дорд үзэхгүй харин илүү их эрх ямб нийгмийн тав тухайг олгох соёлтой гэж өөрсдөө ярьдаг. Тиймдээ ч олон нөхөрт гаргахыг эмэгтэй давуу ёс гэж үздэг байна. Гэхдээ бүх зүйл эсрэгээр. Магадгүй балбад түүхийн онцгой нөхцөл байдал нийгмийн өвөрмөц бүтцэн эдгээр гэрлэлтийг зөвшөөрдөг байх гэж дүгнэж болно. Гэхдээ үүний ард бас өөр хідэн шалтгаан байгаа. Олон эрэгтэй ах дүүстэй гэр бүл дундаа нэг эхнэр авдаг шалтгаан нь гэр бүлийн эд хөрөнгө байгаа нөөцөө хямгадж байгаа арга гэж үздэг байна. Эмэгтэйчүүд өөрсдөө олон нөхөртэй болохыг хүссэндээ бус энэ заншил руу хүчээр оруулдаг. Нийгэм нь ямарч асуудалгүй хүлэн зөвшөөрнө. Энэхүү ах дүүсийн полиандри системийг хамгийн том ахыг түшиглэн гэрлэх ёстой хийдэг. Гол зорилго нь гэр бүлийн өмчийг нэг гарт хянаж, гэр бүл салалтаас үүдэлтэй ядуурлаас зайлсхийх явдал гин. Олон нөхөртэй гэр бүлийн орчинд хүүхэд төрсөн тохиолдолд ах дүүс бүгд аав гэж тооцогдох ба хинэн жих нь эцэг вэ гэдгийг эхнэр нь өөрөө тодорхойлно. Гэхдээ уг гэр бүлийн байр орон сууц газар болоод дараачийн эд агуурс бүгд том ахын нэр дээр бүртгэлтэй байдаг. Балбад баян гэр бүлч вэ, ядуу гэр бүлч вэ, олон ах дүүс нэг эмэгтэйтэй гэрэлдэг бөгөөд бүгд гэр бүлээ ив нэгдэлтэй байлгаж газар нутаг эд баялаг тэр байтугай нийгмийн байр сууриа үргэлжлүүлэн хуваалцдаг. Мөн баялаг хоригдлуулах энэхүү онцгой арга нь үнэндээ байгалийн болон эдийн засгийн онцгой шалтгаантай. Балбын газар зүйн онцгой байрлалын улмаас тус улсын ихэнх хэсэг нь туйлын өндөрт оршдог бөгөөд байгалийн эрс дэс нөхцөлтэй. Өвлөн хуурай цасан шуургатай, зунан салхитай, хурд ундас ихтэй, газрын нөөц хомс эзгүй газар нутаг ихтэй. Тэр чигтээ бэлчээрийн газар байх тул тарайлангийн суурь орчин маш муу. Энтхийн ард иргэд голдуу үхэр хонд хижээ маллаж ирсэн. Хицүү нөхцөлтэй энэ газар хөвгүүд тус тусдаа эхнэр авбал гэр бүлийн мал хуваагдах бөгөөд жижиг жижиг хуваагдсан гэр бүлүүд хүн хицүү цаг агаарт малаа алдвал тэр чигтээ сүрнэ гэж айцгаадаг. Эртнээс энэ бүхний сэргийлэх гэж анхудаа нэг эхнэртэй полиандри тогтолцоо үссэн гэж эргэлзээгүйгээр хариулдаг. Тиймээс хоол хүнс хувц хэрэглийн төлөө оршин тогтнохын тулд полиандри системийг нутгийн оршин суугчдын сонгосон шийдэл болжээ. Дундаа нэг эхнэртэй байхыг хүсээгүй ах дүүсийн хин нэгэн бусад ах нартаа гадуур хагддаг. Гэр бүлээсээ хөөгдөж хаягдахч эрсдэлтэй байдаг гин. Дундаа нэг эхнэртэй бол мэдээж ах дүүсийн хин нэгэн нь хувьтай эхнэртэй байх боломжгүй. Тиймээс олон хүүхэдтэй гэр бүлүүдийн ихэнх нь полиандрийг хүлээн авдаг бөгөөд гэр бүлийн нөөц ийм байдлаар хадгалагддаг. Гэр бүлийн нөөцийг хадгалахаас гадна гэр бүл доторх хөдөлмөрийн хуваарлалт нь полиандри тогтолцоог бий болгох бас нэгэн шалтгаан болдог. Гэрэснийхээ дараа хамгийн том ах нь шийдвэр гаргахч болж бусад ах дүүс нь гэрийнхэн ажил болоод хариуцлагыг хуван авдаг. Жишээ нь нэг айлд мал аж ахуй газар тариалан зэрэг хэрэгэлдэг бол том ах нь худалдаа 8000 гарч бусад нь гэртээ хүүхдээ сургах тариалангийн талбай зэрэг бусад ажиллаа хийх үүрэгтэй. Ийм хөдөлмөрийн тодорхой хуваарлалт нь гэр бүлийн гишүүдийн үр ашгийг бүрэн дайчлах боломжийг олгодог бөгөөд энэ нь баялагыг хурдан олж авах гэр бүлийн тогтвортой байдал хөгжлийг хадгалахад тусалдаг гин. Эцэст нь соёлын онцгой суур байдал нь полиандригийн тархалтын нэг шалтгаан. Балбыг бид буддын шашинтай гэж бүдэг бадаг боддогч балбад 80% нь хиндүү шашинтнууд. Тэдний шүтдэг хиндүү шашинд олон нөхөртэй даригч байдаг гин. Хиндүү шашинд полиандри тогтолцоог дэмждэг байна.
Балбын соёл болоод нийгэм эдийн засгийн нөхцөлд дундаа нэг их нэртэй байх нь хамгийн сайн сонголт гэж үздэг. Эрэгтэй эмэгтэй хүмүүсийн тэгш байдал нь орчин үеийн залууст энгийн зүйл боловч балбын ас хөдөө газар эмэгтэйчүүдийн хувьд энэ нь тансаглалт ордог. Дундын эхнэрүүдийн хувьд балбын нийгэм илүү их дарамт өндөр шаардлага тавьдаг. Ах дүүстэй суухаас өмнө эмэгтэйд гэр бүлийн харилцааг хэрхэн тэнцвэржүүлж хадгалах тухай ахмадууд нь анхааруулж сургадаг. Хэрвээ ах дүүсийн дунд эхнэрээс нь болж асуудал үүсвэл гол буруутан шууд эхнэрээс нь боллоо гэж үздэг. Тиймээс гэр бүлийн эв нэгдэлтэй байхын тулд ах дүүс тус бүрт нэг жил хайр халамж гаргах ёстой. Балбын залуу эмэгтэйчүүд ийм гэр бүлтэй болсныхоо дараа гэр бүлээ бүхэлд нь авч явах, нөхөр бүрийг халамжлах, бие махбодын хүнд хөдөлмөр, амьдралын олон үрэг гүйцэтгэх ёстой. Эдгээр нь балбын залуу эмэгтэй бүрийн өдөр тутмын амьдрал. Энэ нь тэднийг бие биелдэр оюун санааны хувьд илэгдүүлэхэд хангалттай. Нөхөр бүр өөр зан чанартай бөгөөд нөхөр бүрийн ааш аврын нарийн ширин зүйлсийг анхаарч үзэх хэрэгтэй. Энэ бол балбын залуу эмэгтэйчүүдийн гэр бүлийн даалгавар. Цаашаадбал олон нөхөртэй гэрэлсэн эмэгтэйчүүдийн хувьд байр сууриа багахан дээшлүүлэхийн тулд том ахын хүүхдийг эхлээд төрүүлвэл сайн гэж үздэг. Гэхдээ бүсгүй үнийг тэр бүр шийдэж чадахгүй. Энэ бүхэн мэдээж түүний бие махбодод маш их ачаалл өгөхийг дурдах нь илүү зүйц. Балбын олон нөхөртэй гэрэлсэн эмэгтэй хувь тэр зүгээр л нэг хэрэгсэл, ах дүүсийн харилцааг хадгалж, эд баялаг гадагш урсахгүй байх хэрэгсэл. Балбын нийгмийн уур амьсгалч гэсэн эмэгтэйчүүдийн байр суурь доогор байгаа нь хэвийн үзэгдэл хэвээр байна. Энэ ус ол шашин шүтлгээрээ алдартай орой юм, 80% нь хиндүү шашинд итгэдэг гэж дээр дурдсан. Хиндүү шашны маануугийн дүрмгээчд эмэгтэйчүүдийн мөн чанар нь угаасаа муу гэж шууд заасан байдаг. Балбад энэ төрлийн ялгуурлан гадуурхалт тийм ноцтой биш гэлээ. Хиндүү шашны нөлөөндөр эмэгтэйчүүдийн байр суурь хамгийн доод цэгтээ хүрсэн байна. Тиймээс балбын полиандри гэрлэлт нь балбын эмэгтэйчүүдийг илүү өндөр статустай гэсэн үг биш бөгөөд эрэгтэй эмэгтэй хүмүүсийн тэгш байдал нь мөрөөдөл төдий. Гэхдээ суурин том хотуудаар энэ байдал арилж эхэлсэн. Полиандри эхнэр нимба хинур байхын зэрэгцээ зовлон зүдгүрээч талархал болгон ханддаг. Гисэн хийдий чинд дундын болоод олон ихнэртэй болох бүдүүлэг байдал ноёсон хэвээр. Нийгмийн болон гэр бүлийн эрхтгэгч байдал нь үргэлж гэр бүлийн ядуурч хасрахын цондон гэж ойлгоно. Балбын хөдөө орон нутгийн эмэгтэйчүүдийн хувьд нийгэм соёлын урт хугацааны тарих угаалтны доор ийм амьдрал өдөр бүрийн байх ёстой энгийн зүйл болжээ. Эмэгтэйчүүдийн ертөнцийг үзэх үзлийг боож хүмэн сэтгэх хэрэггүй болгосон. Гэхдээ балбын ихэнх хүмүүсийн эдийн засгийн нөхцөл байдал аажмаар сайжирч, гадаад ертөнцийн талаарх мэдлэг нь аажмаар баяжиж байна. Балбын шинэ үеийн ихэнх залуучууд уламжлалт полиандри тогтолцоог жигшдэг бөгөөд тэд нэг хүнтэйгээ гэрлэх буюу моногами тогтолцоог сонгохыг илүүд үздэг. Гисэн хэдий ч полиандри систем маш сорил байгаа. Нэгэн жишээ дурдъя. Балбын дээд мустанг гих газар нэгэн тосхны ахトゥ хоёртой нэг бүсгүй гэрэлжээ. Том ах нь малчин дүүн уламжлалт ургамлын эмч бүсгүй багшийн боловсролтой үзэсгэлэнтэй гэхдээ тэр полиандрийг хүлээн зөвшөрсөн. Хоёр нөхөртэйгөө ижил тэгш харьцдаг гэдгээ илэрхийлсэн бөгөөд бүсгүйчүүд өөрсдөө ч гэсэн энэ мэдчлэн энгийн зүйл мэд хүлээж авсаар. Энэ төрлийн гэрлэлт нь эмэгтэйчүүдийн нийгмийн байдлыг дээшлүүлдэг гэж тэр охин үздэг. Гэхдээ энэ нутагт ахмад үеийн полиандри эмэгтэйчүүд байсаар байгаа ч тэдний ихэнх нь гэр бүлдээ үг хэлэх эрх багтай. Балбын өөр фактуудаас үргэлж, балбын нийт хүн ам 30 сая орчим бөгөөд үүнээс эмэгтэйчүүд нийт хүн амын 56% эзэлдэг. Эмэгтэйчүүдийг гадаад хүнтэй гэрлэхийг зөвшөөрөгч тэд зөвхөн улсдаа амьдрах ёстой. Балбын эмэгтэйчүүд 7-оос 9 нас хүрэх үедээ ариун нандин анхны гэрлэлт гээчийг хийдэг. Гэхдээ гэрлэлтийн хамтрагч нь эрэгтэй хүн биш, харин Белла Фрут хэмээх нутгийн ургамал бөгөөд жимсний гэрлэлт гэж нэрлэдэг. Мөн эмэгтэй буддаа гэжиг сонгодог ба 5 орчим насны өгтөө сонгож түүнд мөрөгдөг. Нэг утгаараа хойд дүрийг тодруулж лам болгож үү хэрэг юм. Балб бол дэлхийн гэрлэн дохоогүй цорьын ганц улс үлээ. 2018 оноос өмнө энд галт хэрэг явдаггүй байсан. Оршин суугчдын тээврийн гол хэлбэр нь мотоцикл. Мөн хүүхдүүд дунд сургуулийн боловсралыг заавал эзэмших бөгөөд мэдээж боловсрал үнгүй. Эверест уулны балав талдах хэсгээс ихэвчлэн уулчид авралтаа хийдэг бөгөөд хамгийн дээр замтай гэж тооцдог. Аялал жуулчлал бол орлогын гол их үүсвэр. Балбын уур амьсгал үндсэндээ үүл ба зун гэсэн хоёр хүн улиралтай. Балбын албый ёсны хэл нь Непал хэл боловч
Балбын хүмүүс баг сургуулиас эхлэн албан ёсны англи хэл сурч эхэлдэг тул балбчууд англиар маш чөлөөтэй ярьдаг. Балбад байх эд зүйлс ер нь альваа зүйлсэд хөлөөрөө албаар хурж болохгүй. Энэ нь ноцтой ч биш бүр гинт хэрэгт тооцогддог. Жишээ нь монголчууд бид гадаад улсад хин нэгний хөл дээр гişглээгээд гар барих гэж оролдоход тэдгээр хүмүүс ойлгохгүй байдагтай адил балбад инметийн өөрсдийн маш олон заншлуудтай. Балбад далайн түвшний 70 метрээс 8848 метрийн өндөрт явган аялал хийснээр амьдралын өсөлт урагдах үеийг үнэхээр мэдрэх боломжтой. Балбын эмэгтэйчүүд гол төлөв гэр бүлээ тэжээдэг, охтууд үр зээлтэй ажиллаж биеийн хүчний ажил хийдэг. Ихэнх залуучууд нь залах уу гэж хэлж болно. Энэ бол балбын жирийн гэр бүлийн бодит амьдрал. Мөн гэртээ цус гаргахыг маш их цэрлэх ба эмэгтэйчүүдийн сарын тэмдэг ирсэн үед тэднийг гэрээсээ хөөж гаргадаг. Мөн охтууд хөтлөлдсөн алхдаг шиг ирчүүд нь энд хөтлөлдсөн алхцаана. Гэхдээ ижил хүйстэн гэсэн утгаар биш, зүгээр л сайн андууд гэсэн утгатай. Балбын феодлын харилцаа ноёрсон хөдөө аж ахуй орн билээ. Нийгмийн нийт бүтээгдэхүүний 70 орчим хувийг хөдөө аж ахуй гаргадаг. 1950 онд 9 сая хүнтэй байсан Балб улс 2022 онд 30 сая хүн амтай болж чадсан. Тэр ч үднээсээ залуусын орн байна. 14 хүртэлх насны багчууд 35%, 15-аас 60 насны хүн 54%. Харин 60-аас дээш насны ахмад настан 8%-ийг бүрдүүлж байгаа. Ердөө хүн амын 9% нь л буддын шашин шүтдэг боловч төвдийн соёлын нөлөөндөр бүх уламжлал нь тогтж байна. Subscribe дараарай. Тэгээ дараа дараагийн дугаараар иргэд дуулцъя.